Айн мэдээ. Сонгон хайхан дүүрийн цагдаагийн 2 дугаар хилтэс агаар эргүүлгийг эхлүүллээ. Нийслэлийн сонгон хайхан дүүр газар нутгийг томтой. Тэр хэрээр хамгийн олон хүн амтай дүүргийн нэг юм. Тус дүүргийн засаг даргын хамгийн газар иргэдийн хурлаас дэмжлэг үзүүлсний үр дүнд сонгон хайхан дүүрийн цагдаагийн 2 дугаар хилтэс нисдэг камер буюу дроны тусламжтайгаар агаар эргүүлгийг хийж эхэллээ. Инженер гинт хэрэгс урьдчилан сэргийлэх, илрүүлэх ажилд ахиц дэвшил гарч байгаа сайн мэдээг хүргэе. Нэмэлт хөрөмжийн шаардлагагүйгээр биетийг дагнан нисгэж, саадыг тойрох чадвартай DJI Mark-ийн 12 мегапикселээр зураг авдаг мөн чанартай бичлэг хийдэг ухаалаг камерын тусламжтайгаар гинт хэргийн баримтжуулах, илрүүлэх боломж хэд дахин нэмэгдчихэ. Энэ агаарын эргүүлгийг ашигласаар манайх уулах газар, за тэгээ гэр хороолын жаалга, нугчаатай газруудаар үтнэс бол бас дээрээсээ хянаад явах боломжтой болж байгаа. А машин болон явган эргүүлүүд маань яг хэвчлэн 2-3 гудамж хариуцаад ингээд эргүүлг үүсгэхэд бол агаарын эргүүлэг маань бол дээрээсээ 7-8 гудамжаа бол чөлөөтэй хянаа явчихна, хөдөлгөөнтэй давуу талтай байна. Агаар эргүүлгийг нийслэлийн сонгон хайхан дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэс анхлан эхлүүлж, одоогоор туршилтаар ажиллаж, харьяалах нутаг дэвсгэрийн хэмжээнд эргүүл хийж зураг бичлэгийг архивлан авч үлдэж байгаа учраас хаан хаана баримт болж хэрэг зөрчлийг илрүүлэх таслан зогсоохот онцгой үүрэгтэй байгааг онцолж байсан юм а. Дүүргүүдтэй хил залгын газрууд руу хулгайн зам орнд мод, хулгай мод тээвэрлэх, за бэлчээрдээс мал алдах ийм нөхцөлөд биднес бүрэн хямд боломжтой. А мөн түнчлэн бусдын өмчийг хулгайлах хэрэг, за үүний бол эзгүй айлаар бол ойлгомжтой ихэр гинтэр үлдэж байгаа. Үүнийг биднес бас давхар хянаад эзэнгүй айлаа судлаад тэр хоёр орчимдөө эргүүлээ гарах боломжтой. Үнийс гадна сонгон хайхан дүүрийн цагдаагийн 2 дугаар хилтэс камерын хяналтын системээр бүрэн тоноглогдож цагдаагийн байгууллагын хэмжээнд үлгэр жишээ хамт олон болжээ. Иймхүү орчин үеийн тоног төхөөрөмж ашигласны үр дүнд гинт хэрэг үлдэж болзошгүй этгээдүүд объектуудын шаардлагатай мэдээлэл бүхий захим санг байгуулсан нь гинт хэрэгс өрчлөн сэргийлдэх жишг ажил болсон байна. Энэ удаа бид агаар эргүүлгийг эхлүүлээд байгаа сайн мэдээ хүргэлээ. Сайн мэдээ.